Hello guys, эндийнхаа шинэ бичлэгт тавтай морил. За, энэ бичлэгээр анхны бичлэг оруулах гэж байна. Би энэ миний анхны бичлэг болж орно. Яагаад вэ гэвэл өмнө нь хэдэн бичлэг хийсэн байсан чинь YouTube channel тэгж игээр устгагдаад дахиж нээгээд Нандаас гэсэн нэртэй болсон. Тэгээ зургаа ч гэсэн өөрчилсөн. Тэгээ миний анхны бичлэг болж орох учраас хамт байгаарай. Тэгээд энэ бичлэгээр зүгээр анхныхаа бичлэгийг энгийн бичлэг болгоод оруулчихъя гэж бодсон би. Тэгэл би ер нь энэ бичлэгээ ер нь хийхдээ уйтгартай, миний одоо би бичлэг оруулна штэ. Тэгэнгүүт тэд нар жоохон уйтгартай байвал бидний над руу уурлаарай. Тэгээд харин надад хэлэх юм байвал хэлээрэй. Битгий уурлаарай надаа. Зүгээр уурлахгүйгээр хэлээрэй. Тэгээд миний өмнөх тэнэг бичлэгүүдийг бага хүмүүс үзсэн. Тэгээд би долоон дагагчтай байсан. Тэр хүмүүс эргээд намайг дагах байхаа гэж найдаж байна. Би ер нь жил мөлийн дараа YouTube channel-аа тийм том юуг авч чадахгүй байх. Нэг за яг нэг 5 дугаар анги хүртэл нэг бичлэг хийгээл авах юм уу да. Тэгэхээр юм шиг байна. Тэгээ за тэгээд энэ ерөөсөө хүүхдэд хэрэггүй юм оруулахгүй. За тэгээд энэ анхны бичлэгийг оруулж дууслаа. Баяртай.